За Хүйдэл одогдох Хуяачдын наадам дээр Өвөрхангай аймгийн Баян өндөр сумын Өхүүрийн аргийн гэрээс зохион байгуулж байгаа Дэмбэний тэмцээнд 9 аймгийн 32 дэмбээчин оролцож үзүүр түрүүн дээр Өвөрхангай аймгийн Баян өндөр сумын Харьяат Таваажавын Даш цэвэг, за мөн Өвөрхангай аймгийн Баян өндөр сумын Харьяат Санжаагийн Нямдорж нар нэг сумын хүмүүс одоо энэ дэмбэнд арын алга байгаагүй юм байгаа үстэй. Энэ түрүү нөгөө өмнө говийн Мандлавагийн ас жаргал хаавар. За арын алга байгаагүй гэж ойлголоо. Тэгээд Гурван зүйлсээ бичгтэйгээр. маргаантай юм бол гарсангүй. За за ингээд үзүүр түрүүний хоёр оролцогч Тэмбэгээ эхлүүлье. Сүнгөө дөрөгч хаа. Дормхаа за. Сүнгөө дөрөгч. Оо энийг хийж гинэ. Гоо энэ эн чин юуны шагналын хайрг байгаа маа. Юу ч өгөхгүй. За сүнг дүүргэлээ. За сүнгөө дүүргээд юугаа хулаан дүүргч. Хулаан дүүргч. За. За эхлүүлье. Зүүн талаас Хонго аймгийн Баян өндөр сумын харьяат Даваажийн дашцэвэг баруун талаас Өвөрхангай аймгийн Баян өндөр сумын харьяат Санжаагийн Нямдарж нар Тэмбэний тэмцээний үзүүр түрүүнд 9 аймгийн 32 оролцогч шалгаран үлдээд байна. За Тэмбэний тэмцээнээ эхлүүлээрэй. За барилтаас таахалсан гэж яах. За манай За. Бэманда зургадаман бэмбэр ганцаадаман дурладургуйдинжэдимбэманда маннан тавтай татын тавай чирэдимбэмадин Тэмбэ! За ингээд Тэмбэний тэмцээнд хүүд одоо одгийн дэмжээн дээр босоо байна. Бас юм баг. 7 сарын 12-ны өдөр зохион байгуулагдсан Дэмбэний тэмцээнд төрүүлсэн 7 аймгийн 16 5 аймгийн 16 дэмбэч 12-ны өдөр оролцож Ташцүг ах төрүүлсэн. Өнөөдөр 13-ны өдөр ахаад 9 аймгийн 32 дэмбэчнэн оролцоод Өвөрхангай аймгийн Баян өндөр сумын Батхан багийн Харьяат Таваажавын Дашцэвгүй ингээд хоёр өдөр дараалан хүүд хүүд одоо одгийн дэмжээн дээр босоо дэмбэчин гэдгээ батлаа. За баяр хүргье. За. За ингээ. За ихэнх энийг ачих мөнгөний хуваарлчих. Хэдэн төгрөг цугларсан 50 байна гэсэн уу? үг юу? 160 гэдэг чинь. Хүндээ хардуулчих дөө. За хэн дөрөв хүндээ хардуулчих. За ингээ. Биш түрүү бүгд За үргэлжлүүлчихээрэй өндөрлөө. За. За ингээд хүү долоо одог туяачдын наадмаар зохион Өвөрхангай аймгийн Баян Бүрийн хайргийн гэрээс зохион байгуулсан Дэмбэний тэмцээнд Өвөрхангай аймгийн Баян өндөр сумын харьяат Цагаажвын Дашцэвэг төрүүллээ. За бүгдээрээ баяр хүргье. За Цагаажвын Дашцэвэггүй өнөөдөр төрүүлж өчигдөр бас бид нэр 5 аймгийн 16 оролцогчдын дунд Дэмбэний тэмцээн зохион байгуулахад мөн Даваажуугийн Дагцүг ах маань төрүүлсэн. Өнөөдөр бас ингээд 9 аймгийн 32 дэмбэчнээс шалгарч Хошоо авраг хүүд долоо удгийн дэмжээн дээр босоо байгаагаа батлаа. Наадам чоо болоо уугаа яа. Үгүй. Гүнлэг уншиж сонирдуулъя. Өвөрхангай аймаг Баян өндөр сум Хөхүүрийн айраг өргөмжлөл. Эрхэм мөндөд давааж өгөн Дашцэвэг танаа 2230 2231 жил Их Монгол улс байгуулагч 816 жил үндэсний эрхчлөө цэцгат 7 Сэргээн Монгол улсын 110 111 жил Ардын хувьсгалын 100 101 жил ардчилсан хувьсгалын 32 33 жилийн ойн үндэсний их баяр наадмын хүрээнд Хүү долоо удаглах соёлын наадам 2022-ын айргны өртөөнөөс зохион байгуулсан Дэмбэний тэмцээнд авиас чадвараараа хандайлан дөрвүүлсэн тул өргөмжлөл мөнгөний шагнал баяр наадмын айргаар шагнаваа. Үндэсний уламжлалт айргны соёлын шилдэг өвлөн уламжлагч танд талархал илэрхийлж цаашдын ажил үйлтэй даруйн амжилт амьдрал үйлсэд нь тэрүүл их аз жаргал сайн сайхан бүхнийг өрөөё. Монгол үндэсний өв соёл түүхэнд уламжлалт ашиг дэлгэрэн дэвжиг болтугай. Өвөрхангай аймгийн Баян өндөр сумын засаг дарга Содмын Жулуун шагаа Монгол улсын 2021 оны шилдэг өвлөн уламжлагч Дашцэвгийн Гүнлэгмаа Хүү долоо хотыг үндэсний их баяр наадам 2022 оны 7 дугаар сарын 13-ны өдрөө гэсэн ийм өргөмжлөл байна. За ингээд Хүү долоо хотыг дэмжиж босоо байгаа дэмжиж байна. За за айргийнхэн дэж балчаах хард орчих та. За нэг зураг авчих юм бойлж байгаа. За баяр. За ингээд за ингээд наадамч олон Юу яаж вэ? За нэг Зураг авахасаа Яг бид гурвыг нэг зургийг авчих. За явцын зураг авчих.